хаалттай жагсаалт байгаад өөрөөр хэлбэл ил зарлдаггүй тэгээд саналаа нам нь авчаад тэр санал дээр хуваар тааруулаад одоо жагсаалтаа өөрөө хэнийгээ тавихаа мэддэг ийм систем байсан бол одоо болж байна. Гэтэл энэ одоо агуулгаар харахаар хэрвээ одоо саяын өөрчлөлтийг оруулна гэвэл энэ үндсэн хуулийн дээр бас нэлээд олон өөрчлөлтүүд оруулж хийхээс өөр аргагүй байдал харагдаж байна. Тэгээд ер нь бас эргээ бодоход одоо энэ 2022 оны 8 сарын 25-нд үндсэн хуулийн өөрчлөлт оруулсан. Тэгэхээр энэ өөрчлөлтөөр бол ер нь бодоход Улсын хурлын энэ ард түмний илж байх орон зай хомьсон ийм өөрчлөлт байсан юм байна гэж харж байна. Тэр давхар дэлтэй холбоотойгоор одоо бүгдээрээ давхар дэлтэй болсон. Өмнө 4-1 л болдог байсан бол бүгдээрээ давхар дэлтэй болсон. Одоо кабинетийн зарчмаар гээд одоо ард түмний төлөөлөгч байх эрх нь 20 гаруй гишүүн хязгаарлагдаж байна. Дээр нь одоогийн байдлаар ил жагсаалтын гишүүдэд одоо зарлаад сонгуульд орж байсан. Явандаа бас энийг хаалттай болгоод нам нь мэддэг болох ийм орон зай бас байсан юм байна гэж одоо харагдаж байна. Тэгэхээр 48 дээр 20 хэдэн гишүүн гэхээр бараг 70 гишүүн ард түмний элч биш, намын юм уу, засгийн газрын элч төлөөлөгч шиг энэ парламент суудаг болох нь. Өөрөөр хэлбэл 76 гишүүн маань 126 биш, агуулгаараа 56 болж багассан. Иймэрхүү төр зураг харагдаж байна. Тэгэхээр энэ өөрчлөлтийн хувьд бол бас одоо энэ өөрчлөлтийг хийсэн тэр тухайн үед намын Монгол Ардын намын дарга байсан одоо ерөнхий сайд байсан оюун эрдэнэ тэргүүтээ одоо улс төрийн намын манлайл үзүүлж гэж ярьж исэн хийсэн байгаа. Тэгэхээр энэ өөрчлөлт бол бидний одоо үндсэн хуулийн суур зарчим 24 онд ч гэсэн бид нар ийм зарчимтай байгаагүй. Энэ эрх мэдлийг чинь уг сурвалж ард түмэн гэдэг ийм агуулгаар бид нар үндсэн хуулиар ярьж исэн. Гэтэл одоо энэ 26 онд энэ зарчмаас 22 онд хийсэн өөрчлөлтийн цаад агуулга нь ийм одоо Улсын хурлын эрх мэдлийг ард түмнээс холдуулах гэсэн ийм агуулгатай харагдаж байна. Тэгэхээр одоо жишээлбэл оюун эрдэнэ гишүүний хувьд ч гэсэн тухайн үед өөрөө эрх мэдэлтэй байхдаа шал өөр юм ярьдаг байсан. Улсын хурлыг хуулийн засгийн газрын хуулийн нэгжиг байдсан. Бүх хуулийг яаралтай шуурхай гэж оруулж ирдэг байсан. Эсрэг дуугарсан зарчмыг өөрийнх нь дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийнхаа эсрэг яваад байгааг нь сайн санаж хэлэхэд тэрний эсрэг дайрдаг, давшдаг, өөрийнхөө охин компаниараа дамжуулж хэвлэл мэдээлэлээр дайрдаг иймэрхүү үйлдэлүүд хийдэг байсан. Одоо ингээд дүрн байран солигдоод ирэхээр одоо энэ асуудлуудыг цаана байсан уг зүйлүүдийг гаргаж ирж байна. Тэгэхээр энэ 9-1 дээр 1-6 дээр оруулж ирж байгаа Улсын хурлын гишүүнийг намын элч болгож байгаа энэ залтаа бол эвлэрч чадахгүй. Тэгээд ийм залт хэрвээ орвол одоо жагсаалтаар дэвссэн гишүүний хувьд би бол энд байх шаардлагагүй гэж бодож байгаа. Асуулт байхгүй гэл. За, Дашцэрэнгийн инх төвшин